Монгол улс яг хөө зүгээр суурин газруудаа бидэд бас одоо нэршлээс нь эхлээд тэрийг удирдах байгаа хүмүүс ямар ч их үүрэгтэй. За энийгээ дагсан төсөв санхүүгийн хуваарлтаас эхлээд их л жоохон ойлгомжгүй явж ирж байгаа. Сая тэгээд 19 онд Монгол Улсын үндсэн хуульд өөрчлөлт орсон байгаа. Энэ өөрчлөлтийн асуудлаар буюу үндсэн хуулийн 57 дугаар зүйлийн 4-р хэсэг дээр хотод Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн зарим чиглэлийг шилжүүлж болно гэдэг заалт орсон. Энэ нь ямар агуулгатай заалт байна вэ гэхээр бидэд хуучин ерөөсөө энэ засаг захиргааны нэгжийг дандаа татан буулгаж агаад хот байгуулах гэдэг юм уу давхцалгүйгээр ярьдаг гэсэн бол одоо засаг захиргааны нэгждэр за нэгжүүдийг дамнуулан хот байгуулах эрх зүйн үнцийг 19 оны үндсэн хуулийн өөрчлөлтөөр өгсөн. Энэ ч гэсэн Монгол улсад цаашдаа засаг захиргааны 330 сумуудыг хооронд нь нэгтгэх энэ одоо уур амьсгалыг бүрдүүлэх хандлагын өөрчлөлтийг авчрах байсан. Хоёрдугаарт өнөөдөр Улаанбаатар хот гэдэг л ганцхан нийслэл хот нь хотын статустай, бусдууд нь бүгд сумын статустай байна. Маш ойлгомжгүй. Хөлийн бомтуудын суурин газрууд нь бүгд ойлгомжгүй. Гэтэл одоо өнөөдөр бидэнтэй хэлж байгаа жишээ нь Бүгд найрамдах Хятад улсын өөртөө Өвөр Монголын өөртөө засах орны 90 хот шүү дээ. Тэгээ өнөөдөр замын үдтэй ингээ харилцан ихээр ямар ч статус нь ойлгомжгүй байгаа учраас хамтын ажиллагаа өрнүүлж болдгоо. Ийм л зүйлүүд ингээ байгаад байна. Хоёрдугаарт энэ суурин газар дээр амьдралын чанар уламд орцоор л байна. Улаанбаатарын алдааг бусад аймгийн төвүүдийн сумууд автах гэдэг байгаа байхгүй. Өнөөдөр энэ суурин газрууд дээр чинь газрын даамал газар зохион байгуулагч ажиллаад байна. Уг нь тэнд чинь хот төлөвлөгч ажиллах ёстой. Хот төлөвлөгч төр хотын стандарт хүний амьдралын чанарыг дээшлүүлэх төр хотыг төлөвлөж ногоон байгууламжтай, ажлын байртай, эдийн засаг одоо таталцлыг бий болгох тэр төлөвлөлтүүдийг хийж явах ёстой. Энэ сургууль цэцэрлэг нь хаана байх ёстой энийг ярьж явах ёстой байдаг. Тэгэхээр бидэд ийм зүйлүүдээ ингээд мартаж ирээд үндсэндээ Улаанбаатар руугаа бүгд тэмүүлдэг болсон. Бусад газруудаа бид нэр хөдөө гэж үздэг болсон. Уг нь тэнд чинь хот байхгүй. Хүний суурин газар амьдрах гэж. Тэгэхээр энэ хот тосхны эрх зүйн байдлын хуулийн шинжилсэн хариулгаар уг нь энэ одоо хандлагыг өөрчлөхийг зорж тэмүүлсэн юм аа. Тэгээ Монгол Улсын үндсэн хуульд бас энэ боломжийг олгосон гэж үзэж байгаа. Тэгээ яг зүгээр харамсалтай нөгөө хуулийг хэрэгжүүлэх бэлтгэл ажлыг бас хаана бас анхаарах зүйлүүд байгаа учраас хэрэгж хугацааг нэг төр хойшлуулъя гэж байгаа даар бол одоо зарчмын хувьд ойлгож дэмжиж байгаа. Тэгээ энийгээ одоо хийхдээ засгийн газрын төвшөндөө маш ойлголцлуудыг яагаад зөвхөн энэ Улаанбаатар хотын асуудал биш юм байна. Эрдэнэ бүрэн сайд энийг хэрэглэх газрын дарга учрал сайдын дээр анхаараасаа л гэж бодож байгаа. Энэ орон нутаг буюу 21 аймгийн одоо төвийн сумууд байгаа. За дээрэс нь баруун бүс дээрлэхэд одоо булган сум байна. За наашлаа одоо Сэлэнгийн мандалч гэдэг юм ингээд маш олон гэ суурин газрууд үүсчээд байдаг. Энэ дээр ерөөсөн анханаас нь тэр хот төлөвлөлтийг одоо зөв хийж явахгүй бол ингээд үндсэндээ тэр хотод хүн өмчөө оруулаад байгаа байхгүй. Насан туршийн төлөх зээлээрээ авч тэр өмч бий болгоод байгаа. Насан туршийн одоо хөрөнгөлөөс хөрөнгөөрөө тэнд үл хөдлөх хөрөнгө бий болгоод өнөөдөр явж байгаа тэрийг нь одоо үн цэнтэй байх асуудал чинь ерөөс энэ хот төлөвлөлтөөсөө л эхэлж байгаа. Тэгэхээр бид нар энэ хандлагуудаа өөрчилж одоо зарим зүйлүүд одоо гişүүд маань бас яаран сандран энэ үндсэн хууль зөрчиж байгаа юм шиг үстэй энэ гэж юм яриад байлаа. Уг нь бол хараахан тийм зүйл байхгүй. Тэгэхээр энэ дээрээ бас анхаарах ёстой маа. Тэгээд гол асуудал ерөөсөө Улаанбаатар хотын асуудал биш. Ерөн зүгээр энэ аймаг нийслэлийн засаг дарга дээр төвлөрчөөд байгаа энэ эрх мэдлийг задлая гэж. Энэ эрх мэдэл задлах юм бол суманд, дүүрэгт, хороонд маш олон одоо юу гэдэг төсвийг дагаа чиг үүрэг нь очино, төсөв нь очино, хүний нөөц нь очиод иргэд анхан шатны нэгж дээр асуудлаа шийдвэл. За сайн зэрэг гишүүн өргөжлүүлэн 1 минут. За пүүжэ дарга маань намайг 1 минут яригээд хэлж байгаа шээс ярина. Тэгээд гол асуудал ерөөсөө энэ хандлагын өөрчлөлт байгаамаа. Тэгээд хэдүүлээ бас энийг нэг зөв өнцгөөс нь бас хаана ойлголцоод явъя. Тэгээд тэрнээс биш энэ ерөөсөө болохгүй зүйл гэдэг байдлаар бити хандаасаа гэж үзэж байгаа. Тэгээ бүр болохгүй бол энэ дархан эрдэнэтэнд зориулаад тусдаа хуулийн батлыг гэж байгаа шүү дээ. Хот тосхны эрх зүйн байдлын хууль ерөөсөө дархан эрдэнэтэд бол арай жижигдээд байгаа. Дархан эрдэнэтийн жишгээр нь энэ хуулийг жоохон босхын өндөр болгох чигээр бусад хотууд нь энэ хуулийн зохицуултууд нь томдоод байгаа маа. Тэгэхээр дархан эрдэнэтэнд тусдаа хуулийг гаргаад өгье. Тэгээ энийг иргэдийн хүсэж байгаа хотын захирагчаа өөртөө сонгодог болон энэ төргээд томоохон эрх зүйн өөрчлөлтүүд орсон шүү дээ. Тэгээ энийг одоо бас засгийн газар хэрэгжүүлэх талаас нь иргэд олон нийтэд ойлгуулах талаас нь бас Эрдэнэ бүрэн сайд бас анхаарч ажилласаа гэж одоо хүсэж байна. Тэгээ зарчмын хувьд дэмжиж байна.
За сайн зэрэг гүшүүн үг хэллээ тий. За